Хоёулаа ярилцлагын дундуур нэг тоглоом тоглоё. За тийм. Энэ шийтгэлтэй. Оо за, ямар Би бас би одоо байнга шийтгүүлж идэв. Би ер нь тоглоом тоглож чаддаггүй шүү дээ. Нээрээ. Та Twitter-ийн хэрэглэгч, би бас Twitter хэрэглэдэг, гэхдээ мэдээж багаар. Хоёулаа би хэн бэ гэдэг тоглоом тоглоно. За. Мэднэ те, би хэн бэ? За тийм, мэднэ. Нэг нэг хүнийг одоо дүрийг бичээд тэрийгээ наадаг. Нөгөө хүнийхээ духанд нааж өгнө. Аа за. За ингээд асуулт асууж явж байгаад түрүүлж таасан нь ялна. Ингээд гурван удаа тоглоно, хоёр түрүүлж хожсон нь ялна. Ялагч яах вэ гэхээр ялагдсан хүнээрээ Twitter дээр өөрийнхөө хүссэн зүйлийг жиргүүлнэ. Зурагтай хамт. За. Болж байна уу? Болж байна уу? За тийм. За. Одоо тэгээд одоо усын нууж байгаа юм чинь ёсын дагана шүү дээ. Тийм. За энэ дээр ингэж байгаад харуулахгүйгээр та өөртөө бичээд миний духан дээр наахад бэлдээд. За. Надад харуулж болохгүй. Дараа нь би За. бичнэ. За. За тийм бөхөө. Нэг олонний танил хүн байсан зүгээр шүү дээ, тий. Мэдэхгүй. Тэ, тийм үгүй асуултаар явна тий. Зөвхөн. Аа. Одоо чинь би эрэгтэй юу гэхээр тийм гээд тийм бол үргэлжлэн, үгүй бол дараагийн хүн тий. За, би болцоо. За. За. Оо, энэ. Би одоо энэ таргалцсан чинь бүр утгаа алдчихлаа. За. За наах уу. За би нүдээ аньж наалгах эхлэв. За. Энэ нэг үсгээ мартчихсан биш юм манайхаа. За. Би одоо нааж өгье. За. За. Тийм үү? Энэ ойлгож байна уу? Ойлгогдож байна уу? За. За танаас эхэлье. За. Асуулт. За би монгол хүн үү? А тийм. Аа за. Би бодит уу? Тийм. Аа би улс төрч үү? Аа тийм. Би түүхэн хүн үү? Үгүй. Аа за. За би эрэгтэй хүн үү? Тийм. Би бодит уу? Үгүй. За. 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 Би улсын хурлд сууж байсан уу? Тийм. Аа би сайд байсан уу? Аа тийм. Аа би ерөнхийлөгч болж байсан уу? Тийм. Аа би Элбэгдорж үү? За 1-0 тий? 1-0. Би ялагдсан. Болдоггүй бороо үгэн байсан юм уу? Оо. За 1-0. Одоо нэг ялвал за маань та эхлээ биччих. За. Жоохон том бичихгүй харагдахгүй юм тий камер дээр. За одоо тэгвэл би Санийх гівэ. За. За би нүдээ аньж байгаа тал наалгая. За юу гэж. За нааш. Нааш. За. За би одоо юм л да. За одоо би эхлэх үү? Тэг тэг. Би эмэгтэй хүн үү? Үгүй. Өөх. За. За би монгол хүн үү? Үгүй. Аа за. За би тэгэхээр тийм байна. Би монгол уу? Үгүй. Оо. За. Аа За. Би гадаад хүн үү? Тийм. Би эрэгтэй хүн үү? Үгүй. Аа за. Би болохоор эрэгтэй гадаад болсон тий. Бодит уу? Бодит. Аа би Холливүүдэд хамааралтай юу? Хамааралгүй. За. За үгүй. Үгүй гэсэн үг.Ааха. За би юу? Би бодит уу, бодит шүү. Би бодит уу? Би бодит. Аа. Би Холливуудад хамааралтай. Тийм. Би жүжигчин үү? Тийм. Би чинь эмэгтэй биш, эрэгтэй биш гэсэн тий. Нэр энэ чинь тэмдэглэж авахгүй л хэцүү. Эрэгтэй биш тий. Би Оскар авч ирсэн үү? Үгүй. За. Яна. Европ уу? Үгүй. За. Энэ бүр төөрчлээ. За. За, Холливуудад хамаартай гэсэн тий. Би одоо хэн юм бол? Би шаргал төстэй юу? Үгүй. Оо. Би хэн юм бэ? За, байж байгаарай. Хоёул тэнцчихвэл юу яач? Ялснараа явчих хөө. Би Би бол наад чинь чамайг бол таахгүй л байх гэж бодсон. Тийм үү? Яг үнэнийг л. Би улс төрч үү? Үгүй. Чи бодит гэсэн тий? Бодит. За. Гэхдээ аймар их чи бага ангидаа ерөнхийдөө зохиолыг уншиж ирсэн. Аймар ойртуулаад өгсөн шүү. Оо, бүр тийм хүн болоо явчих юм тий. За. Хүн болгоны мэддэггүй ер нь бол надад чи. Хүн болгон ер нь жоохон уран зохиол мохиол сонирхдог бол бүгд л мэднэ дээ. Маш Тийм үү. За. За, би чи Холливуудын жүжигчин гэсэн царайлгүй бэ? Одоо тийм гэх л ёстой бах тий. Тийм. Би 30-аас дээш насных уу? Үгүй юу? Үгүй. Хөөх юм. За, би тэгвэл таахгүй мэн үү? Энэ чи алдсан тий? 30-аас доош насных. Тэгэхээр чи би уран зохиол ингээд надад нөхөөлөд өгсөн шүү дээ. Орос уу? Үгүй. Европ биш. Европ биш шүү. Европ биш. Биш. Тэгсэн чи би Орос гэж асуучихаа буруу. За, окей. За, би ч одоо тэгээд 20-оос доош насны ямар жүжигчин юм бэ? 30-аас доош. 30-аас харин тийм 30-аас доош насных болохоор би Анжелина 40-ээс дээш насных. Би сүүлийн үед кино хийсэн үү? Үгүй. Ямар сонин. Аа. Аа, аймар аа. Тэгснэ ямар ч аа байдгүй те. Тий, улс төрч биш. Угаасаа уран зохиолын хүн гэж хэлсэн шүү дээ, тий. Номыг уншиж. Наа чинь бүр ойртуулах юм уу? За байж байгаа. Би одоо амьд уу? Үгүй. За, би бол одоо амьд байгаа. Амьд уу тий. Тийм. Тэг хэн юм бэлээ? Холливуудад нь задал дуулдаг. Дуулт юм уу? Тийм. Jennifer Lopez бол биш. Хөгшин задах чаа. Блонд биш. Би Lady Gaga юу? Леди Гага чинь шар үстэй шүү дээ. Хөгшин юм уу? За, би тэгвэл биш юм. За, үгүй тий. Би нэг тийм араб мараб болоо явчлаа тий. Араб биш. Дэлхийн хамгийн том одоо төв байгаа шүү дээ. Тийм тэнчээнээс гарсан уран зохиолч шүү дээ. Америк уу? Америк твээс гаралтай гэхдээ яг Америк бол биш. Хойд Америк твээс гаралтай. За, бүр явж өгч гинөө. Би бол энэ бүр орж ирэхгүй. За, нэг юм би чамд бүр ойртуулж. Нэг өвөө байжээ. Хөөрхий. Зохиолч оо. Аха. Би ном биччихсэн үү? Бичдэггүй яах вэ? Тийм дээ. Чи бүр Нобелийн шагнал авсан. Чи тэгээд аюул сэтгэлээр унадаг байсан. Кофенд дуртай байсан. Кофенээс болоод нүдээ ухахаас буцахгүй байдаг байсан. Чи социалист үзэлтэй байсан. За бол би бол бүтэн төөрч байна. За. Мэдэхгүй нэ. Би бол ч гэсэн мэдэхгүй нэ. Би чи энэ болж шүү дээ. За, зогсооё. Би харъя. Селена Гомес би яаж мэдэх юм бэ? Би яаж мэдэх юм бэ? Би Селена Гомес нэр бүр мэдэхчгүй юм. За, сүүлийнх. Яана за. Би тэгэл нэг иймэрхүү хэцүү үг өгөхлөөр зүгээр үү юм. За бай. За одоо нэг зүгээр чамд аймар амархан юм үү? Монголоос яваа тий. За хоёулаа Монголоос явчих тий. За тийм Монголоос явчих тий. Монголоос хэцүү байж болно шүү. Аа. За. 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 За бид нар ч одоо амархан болгоцсон байгаа даа шүү дээ. За. За та эхэл. За би мэдээж Монгол. Би эрэгтэй юм, эрэгтэй юу? Үгүй. Аа зөв. Би эрэгтэй юу? Эрэгтэй. Амьд уу? Үгүй. За. Би амьд уу? Үгүй. Эрэгтэй эмэгтэй хоёулаа байхгүй те? Аа. Урлагийн салбарын уу? Үгүй. Би түүхэн хүн үү? Аа одоо үгүй юм даа. Үгүй юм уу? Түүхэн хүн биш юм уу тий? Тий. Би чи одоо байхгүй мөртлөө түүхэн хүн биш юм тий? Одоо тэгэхдээ бас яг тийм ээ тий түүхэн биш. За. Улс төрч үү? Тий, улс төрч. Одоо байхгүй эрэгтэй улс төрч. Аа. Улсын их хурлд сонгогдож байсан үү? Үгүй. За. За. Би 90 оноос хойш байсан уу? Байсан уу гэдэг нь? Би 90 оноос хойш амьдарч ирсэн үү? Аа, байсан. Аха. Аа би 2000 оноос өмнө нас барсан уу? Тийм үү? Үгүй ээ. Үгүй. Аа, за үгүй шүү. Түүхэн хүн үү? Тийм түүхэн хүн. Аа. Удирдагч байсан уу? Тийм удирдагч байсан. За 20 дугаар зуунд амьдарч ирсэн үү? Амьдарч ирсэн. Би Сүхбаатар уу? Үгүй. За биш. Одоо ингэж тоолоод явчихсан шүү дээ. За би эмэгтэй хүн үү тий? Тийм. А би улс төрч үү? Үгүй. Аа за. Би чавь дахиад асуучлаа тий. Биш. За. За. Би дуучин уу? Тийм. Аа би Эрдэнэцэцэг үү? Үгүй. А хэн билээ? Аа за биш. Эрдэнэцэцэг биш хэн билээ нөгөө нас барчдаг дуучин чинь. За. Эрдэнэцэцэг шиг хэн билээ? Аа би улс төрт аа зах зээлээс өмнө байсан уу? Аха. Би Цэдэн болов. Үгүй. Би Норов Банзадгой юу? Йоо! Янз. Ман чинь гайгүй л. Аа за. Миний шүтэн биширч явдаг солийн данзан байна. За. Сүхбаатарын одоо ноён нь байсан. Ааха. Сүхбаатар бол солийн данзангийн цэрэг нь байсан. Ер нь бол жин тээгээд явхад солийн данзангийн одоо гүрэн шиг байсан гэх юм уу? Тийм байсан байгаа. За баярлалаа. Би тэгэхээр амлсан ёсоор Twitter дээр таны хүссэн зүйлийг жиргэнэ. Таны зургийг авч байгаа жиргэх үү? За бид хоёр юу чи тэгэхдээ хэдэн дагалдагчтай юм? Би ч бага л даа нэг 4000 хэдэн зуун л. Жиргээд хэрэг байна уу? Би чи одоо 38 штэ. 38 мянга штэ. За тэгэхээр миний нэвтрүүлэгт орлоо гоё гээд гоё селфи Энэ хүнд ялагдлаа гэх. Тэгээ. За. Энэ хүнд ялагдлаа. Би зүгээр тэр чинь шагнаад нэг ретвит хийгээд өгч. Аа. Яг нэг 20 дагалдч одоо хаа юм те. Бүтэн нэвтрүүлгийг үзэхийг хүсвэл Late Night CGM сайтаар зочлоорой.